Амгаас хайртай хүүтэй төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлгэлгээс нэгэн зориулан уламжлал хайр залгаж байгаа хайртай хангар сайхан бахархал хүү Баттөрдөө гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, Баттөр мөн үү? Бат юм байна. За, Баттөртөө өнөөдөр ингэн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүнзийг олон мэндэлсэн хүндэттэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөд тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Аа, өмнөхөөс аав чи явуулсан болж байна. За, тэгэлгүй яах вэ? Хангар сайхан хүүдээ хан цэнгэр өрслөнгийн хамгийн дээд дэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлэн эрхэмлэн хүндэтгэн байж хүсье. Хөө минь хүний дээд болж ирсэн хүмүүн зэ эрхэм сайхан дэлгэр орчлонд аав ээжигээ баярлуул мандсан нар минь чамдаа амьдралд ирсэн баяр өдрийн мэндийг хүргье. Амьдралыг минь гэгүүлэн ирсэн хөө минь чи алсын од билээ. Хүний дээд болж ирсэн хүү минь хүслийн сайхныг гүйцээж яваарай. Хүн зон олонтой эвтэй байж хүний хорвоог жаргаж дуулаарай. Эрхэмсэг тэнгэрлэг хүүгийн минь юу санасан есөн цагаан хүсэл өнөө мөнхөд дандаа биелэн бадарч байхын бэлэгтэй сайхан ерөөлийг ээжийн ааваас нь хүүдээ хүсье. Амгаас хайртай хүүдээ төрсөн өдрийн мэндийг ээж ааваас нь хүргэж байна. Хоёр дүүгийнхээ түшиг тулгуур нь болж ханьдаа халамжтай сайн хань байж чаддагт хүүгээр нь дандаа бахархаж хайрлаж явдаг шүү. Хүүдээ маш их хайртай. Эрүүл энх саруул сайхан энэ ертөнцийн хамгийн дэгш дүүрэн жаргалыг хайртай хүүдээ хүсье. Хайртай шүү. Амьдрал хайрлсан амьд урагтаас нь зориулсан хүндэтгэл иржээ. За, баярлалаа. Ямар гоё. За, тэгээд нэрэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай амьдрал хайрлсан амьд бурхан аав ээждээ зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Төрүүлж өсгөж шүдэж хэрэгтэй болгосон аав ээждээ баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд хайртай шүү гэж хэлье. За. За, тэгээ хүүд минь энэ сайхан баяр өдөрт нь зориулаад нэгэн сайхан дуун цацдыг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой та. За. За. Угтан ирэх өдөр бүхэн нь азтай одтой байж. Учир нь золгох нөхөр бүхэн нь үнэнч байг. Санасан бодсон бүхэн нь биелэж байг. Саруул хорвоод аз хиймор орд итгэгдэж яваарай миний хүү. Сайхан хүүгийн минь ажил үйлс нь үргэлж өөдөө мандан бадарч амьдралын алтан шар цам нь өлсий байх болтугай. Ээж аав нь хүүгээрээ дандаа бахархаж явдаг шүү. Миний хүүгийн юу санасан есөн цагаан хүсэл үнэн мөнхөд бидэж байх болтугай. Аяны алтан дөрөөг нь сүүргэм милай хайртай шүү. Хангар амьдралын дэлгэр бахархал тэгш дүүрэн жаргалан минь үрдээ үрийнхээ гэр бүл амьдрал энэ ертөнцийн дүүрэн бүхнийг ээж ааваас нь ерөөе. Үгийн дээдээр ерөөе үргэлж жаргаж яваарай хүү минь. Сэтгэлийн дээдээр ерөөе санасан бүхэн нь биелэг. Харсан тэнгэр нэвэж даасан тэнгэр нь түшиг. Үйсэн үргэлж хийморьтой үеийн үед жаргаж явахын ерөөл өргөе. Дүүрэн бэлэг дүүрэн жаргалаар дүүрэн ерөөлөөр дүүргэж ирсэн дүүрэн жавхаа өрмөн чандаан дэндүү хайртай. Мөнх улсын орчдонгийн мөч бүхнийг хожиж мөрөөдөл хүслээ биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваарай хангар бахархал минь. За тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл үе удам хайртай бүхэнд хүндэтгэн ерөөн хүсье дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлалаараа баяртай. За баярлалаа. Таалаа баярлалаа. За галала. Гэнтийн сайхан бэлгийг эрхэмлэн дээдлэн дээшлэн зориулсан дэлгэр сэтгэлд ичээ аавд нь бас баярын мэндийг хүргэж аз жаргал ивээл ерөөл ертөнцийн хамаг сайхан бүхнийг ерөөхийн ялдамд урднаас удаан жаргал уучим сайхан хорвоодоо урдын дуушгэ дэлгэр явахын дэлгэр сайхан бүхнийг ерөөн хүсье.